Эрхэм үзэгчдээ, Монгол үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За хэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600 студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. Энэ удаагийн хэлцүүлгээр хүн төсөлдвийг танилцуулъя. За парламент засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн төслийн хэлцүүлгийг үргэлжлүүлэхээр төлөвлөд байгаа. За тухайн хуулийн төслийг өмнөх парламентын үед хэлцэж эхэлж байсан. За энэ удаагийн парламент цаашид эхний хэлцүүлгийг үргэлжлүүлнэ гэсэн чиглэлтэй байгаа юм. За парламентын хэлцүүлэг нэвтрүүлэхт оролцогсод засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль эрх зүйн шинжилгээг ямар хүрээнд хийх шаардлага боломж гарч шийдэлтэй холбогдох асуудлаар байр сууриа хүрэх болно. Энэ удаагийн хэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За Улсын хурлын гишүүн засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн төслийг боловсруулах Улсын хурлын ажлын хэсгийн халагч Сүхбаатар. За засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн төслийг боловсруулах дэд ажлын хэсгийн ахлагч хуульч Ганзэрэг. За засгийн газрын хэрэглэх газрын орон нутгийн удирдлага зохицуулалтын газрын дарга Зоригт Баатар. Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Тунгалаг Эрдэнэ. За Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн багш доктор Эрдэнэ цагт нар оролцож байна. За одоо төлөөллүүдийн байр суурийг сонсъё. Тэгэхээр Улсын хурлын ажлын хэсгийн өрчлөн боловсруулсан төслийн хууль дураараа ер нь одоо засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн төслийн нэг гол одоо суурь үзэл баримтлал нь энэ засаг захиргааны шат шатны нэгжүүдийн эрх мэдэл чиг үүргийг тодорхой болох гэдэг юм уу, давхцлыг арилгахтай холбоотой асуудал хөндөгдөж гэнэ үү, ер нь одоо бодлого хөв зайлшгүй авч үзэх ёстой бодиттой нөхцөл шалтгаантай асуудал мөн үү? Үнэхээр энэ Монгол Улсын үндсэн хуульд оруулсан шинэ нэмэлт өөрчлөлт бол хэд хэдэн асуудлууд тусгагдсан. Энэ дотор бол тухайлах юм бол хот тосгоны одоо асуудлыг тусгасан байгаа. Засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлагын зарим чиг үүргийг шилжүүлэх тухай асуудлууд. За мөн одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуулиар тогтоосон хязгаарыг хүрээнд өмчийн удирдлага хэрэгжүүлэх тухай асуудлууд тусгагдсан. За мөн одоо иргэдийн төлөөлөгчдийн хурл бол чухамдаа яг иргэдийн төлөөлөгчдийн хурл байх утгаараа бол хамтын удирдлагын байгуулах тэр боломжийг нь олгох үднээс жишээлбэл тэргүүлэгчдийн заалтыг хасдаг юм уу. Мөн одоо энэ орон нутгийн удирдлагын төсвийн харилцааны одоо онцлог байдлыг нийгмийн эдийн засгийн байдалд нь зохицуулаа шийдэх тухай асуудлууд. Энэ ойлголыг шийдсэн. Тэгээ бидний ер нь ойлгох үндсэн хуулийн концепт суурь хэдэн зарчим байгаа шүү дээ. Төрийн байгууламж байгууламжид Монгол улс нэгдмэл байна. За тэгээд орон нутгад төрийн удирдлагыг нутгийн өрөөд тогтоцтой хослуулан хэрэгжүүлнэ гэж байна. За би манай хуулийн одоо концепцийн цоо шин зарчим үндслэлний юунд тулгуурлаж байгаа гэхээр зэрэг энэ нутгийн өрөөд тогтоцыг төрийн удирдлагатай хослуулах зарчмыг хэрэгжүүлэхдээ төрийн байгууллагууд болон нутгийн өрөөд байгууллагууд чиг үүргийг заагалсан энэ хүрээнд хийгдэх ёстой. Энэ хүрээндээ бас энийг дагаад санхүүжилт төсвийн асуудлуудыг дагуулж хийх хэрэгтэй. Ер нь чиг үүрэг гэдэг бол хин юу хариуцах юм? А хин түүнийхээ төлөө тэр асуудлынхаа төлөө хариуцлага хүлээхийг тодруулж өгч байгаа. Тэгэхээр энд төв орон нутгийн чиг үүргийг бол анх удаа нэгжийн хуулиар бол бүрэн хэмжээгээр одоо заагалж өгч байгаа. Урд нь бол зөвхөн төсвийн хуулийн бүтээгдэхүүн хэлбэрээр нэг заагалсан. За тэгээд дандаа байгууллагуудын бүрэн эрх чиг үүргийн хүрээнд одоо ингээд байгууллага албан тушаалтны хувьд ингээд тодорхойлж ирсэн бол одоо эсэргээрээ аймгийн чиг үүрэг, сумын чиг үүрэг, багийн чиг үүрэг, нийслэлийн чиг үүрэг, дүүргийн чиг үүрэг, хорооны чиг үүрэг гэж салгаж байгаа. Тэгээ өмчийн асуудлуудыг энд гаргаж тавьж байна. Тухайлбал төрийн хувьд ямар тодорхой чиг үүргээ хүлээх, орон нутгийн түвшинд ямар асуудлууд илүү хамааралтай гэдэг нь тодорхой болох уу? Тийм, тодорхой болно. Энэ яг нь ер нь бол эхний ээлжинд бол бид нар төв орон нутгийн чиг үүргээ ингээ тодорхойлцохоор энэ дээр яг зөвхөн бусад улс орнуудын хувьд бол бүр нарийн тодорхойлсон юм бол байдаг. Жишээлбэл яг одоо хинтээ ч хуваалцахгүй өөрийнх нь хэрэгжүүлэх үндсэн чиг үүрэг, хамтарч хэрэгжүүлэх чиг үүрэг гэж салгадаг. Бидний хувьд бол юун дээр төв орон нутгийн чиг үүрэг гэж ерөнхий бүдүүвчлэлээр яг ингэж хуваагаад тэгээд төрийн чиг үүргийг тэр орон нутгийн удирдлагын байгууллагаар шилжүүлж гүйцэтгүүлэх, тэр төрийг төлөөлж шилжүүлж хийх тэр ажил үйлчлэгийг бас ингэ тодорхойлж өгч байгаа. Тэгээ энэ дээр юу гарч ийнэ вөхөр ер нь бол яг давхурдал хийдэл зөрчлийг арилгах чиг хэлтэй байгаа. Гэхдээ зарим тохиолдолд тэр хамтарч хэрэгжүүлэх, шилжүүлж хэрэгжүүлж байгаа чиг үүргүүдийг жишээлбэл зарим одоо чиг үүргийг аймаг, сум, улс гэдэг юм хамтарч хэрэгжүүлэх асуудлууд байна. Жишээлбэл одоо төрийн зүгээс ерөнхий боловсролын үйлчлэгийг гүйцэтгүүлэх ажлыг шилжүүлэх энэ асуудлууд тусгагдаж байна. Бидний юу орнот 7 ажлууд биш үү? А жишээ нь оршуулгын гэдэг юм хог хаягдлын менежмент бол яг одоо орнот дээр байх ёстой ч гэдэг юм. Тэгэхээр энийг дагалдаад Монголд бол ямар асуудал үүсчихэд байна вэ гэхээр хин юуийнхээ зааглаагүй шалтгаалаад хинт ямар эрх мэдлийг өгөх юм? Ямар хэмжээний төсөв өгөх нь тодорхойгүй бөө маргаан болдог. Тэгээд
сумын хэмжээ одоо сумын хорооны багийн асуудлыг аймаг дээр, нийслэл дээр, улс дээр нь ярьдаг бол энийг энэ нэгжийнхэн хүрээнд нь зохицуулаа. Ер нь энэ үндсэн хуулийн дараа орох хамгийн суур хууль бол энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль. Энэ хуулиас харин бусад бүх хууль энэ хуульд захирагдаж явах ёстой. Ийм баат суурин дээр бол энэ юм хийгдчихсэн юм чинь. Аа ганц зэрэг хуульч. Тэгэхээр эхний асуулт бол ер нь одоо тухайл бол аймаг сум хоёрын чиг үүрэг одоо давхцаад байна. Энэ одоо давхцлыг арилгах уу гэсэн ийм тодорхой асуулт байна л да. Тэгэхээр бид нар хоёр хуультай байж ирсэн. 92 онд нэг хууль хийлээ, 2006 онд нэг хууль хийлээ. Ер нь ингээд давхцаад байсны гол учир шалтгаан юу байсан юм бэ гэдэг нэг эхлээд учир шалтгаанаа олоод тэгээд тэр учир шалтгааныг одоо арилгах ямар юм хийх вэ гэдэг юм. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт бид нар манай үндсэн хуульд аймаг, нийслэл, сум, дүүрэг гэд энэ дөрвөн нэгжийг дандаа хамтдан бичиж ирсэн. Тэгээд дандаа хамтдан бичээ дандаа эдийн засгийн нийгмийн цогцолбор гэд нэг юм адилтгаад яваад байсан байна. Тэгэхээр одоо бид бол яаж байгаа вэ? Энэ хуулиараа аймаг, сум хоёр юугаараа ялгаатай юм бэ гэдэг нь хамгийн түрүүнд гаргаж ирсэн. Гэрэлх юм бол аймгийн үүрэг өөр, сумын үүрэг өөр гэд ингээд ялгачихлаэр тэн чи нөгөө давхцлуудыг одоо арилгах хамгийн суур юм нь энэ дээр гараад. Бодит байдал дээр ямар зөрчил илүү үүсэж байна? Бодит байдал дээр жишээлх юм бол сумын нутаг дэвсгэрт байгаа эсвэл дүүргийн нутаг дэвсгэрт байгаа газрыг нэг бол дүүргийн засаг дарга олгодог, нэг бол нийслэлийн засаг дарга олгодог. Хинэн ч олгож магадгүй, эсвэл хинэн ч олохгүй гэж магадгүй гэдэг юм. Нэг талдаа давхцал үүсдэг, нөгөөдөлтөө хийдэл үүсдэг. Ийм асуудал гэж. Хоёр дахь үндсэн шалтгаан бол юу гэхээр манай нутаг дэвсгэрийн нэгжийн хууль дээр төрөн дээр дурдсан хоёр хууль дээр засаг даргын бүрэн эрх, хурлын бүрэн эрх гэдгийг тодорхойлохдоо гол төлөв нийтлэг бүрэн эрх гэж дөрвүүлэн гин хамтдан бичиж ирсэн байна. Тэгэхээр одоо бид бол яаж байгаа вэхээр энэ чинь тус тустай байна. Аймгийн засаг дарга бол ийм л юм хариуцна, сумын засаг дарга бол ийм л юм хариуцна гэдэг. Ингээд хариуцах юмэн зааглаад өгчихлээр одоо давхцал үүсэхгүй байх ёстой гэдэг юм. Мэдээж энэний дараа сая Скватер гишүү хэллээ. Энэний дараа их олон салбарын хуулиуд батлагдах ёстой, өөрчлөгдөх ёстой. Энэ дээр тэр давхцлуудыг арилгах юмнуудыг бас хийх ёстой. Тухайлбал сумын төвшөнд гэхэд иргэдийн төлөвлөгчтэй хурлын дарга, сумын засаг даргын эрх мэдлийн давхцал байна ч гэдэм үү бас хоорондын зөрчилдөөнтэй асуудлууд үүсдэг. Энэ байдлыг арилгах уу? Арилна. Юугаараа арилж байгаа вэ гэхээр хамгийн нэгдүгээрт хийж байгаа ажлаараа арилна. Өөрөлдөх юм бол ямар эрх хэмжээтэй байх юм, ямар чиг үүрэгтэй байх юм бэ гэдээ тодорхой заагаад өчлөөр одоо хин хин нь нэгэн нөгөөгийнхөө ажилд оролцож болохгүй гэсэн тийм л гол санаа л да. Их тодорхой чиг үүргүүд, их тодорхой эрх хэмжээнүүд бий болох юм аа гэсэн нэг юм санаа. За, за Эрдэнцэг доктор. Тэгэхээр энэ хуулийн шинжилэл бол одоо үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэх одоо зорилгоор хийгдэж байгаа гэж ойлгож байна тийм ээ. Тэгэхээр Сэрхан нутаг дэвсгийн нэгжийн хууль бол гол нь одоо орон нутгийн удирдлагын үйл ажиллагааны зааг ялгааг тодорхой олгох чиглэл юм зүйтэй. А тэр дундаа одоо давхцал гэдэг юм уу чиг үүргийн одоо энэ давхурдлыг арилгах асуудал бол гол асуудал. А тэгээ үүнтэй хамт бол орон нутгийн ажил хэрэг хийдэг үйл ажиллагаанд төрийн зүгээс бас оролцоо бол одоо манад бол ямар ч хязгаарлалт байгаа шүү дээ. Улсын их хурлаа ас юм уу засгийн газраас яамдын зүгээс зөв хурлын гишүүдээс гэдэг юм уу тий орон нутгийн үйл ажиллагааг бол одоо бүрэн хэмжээнд нөгөө бие даасан байдлыг алдагдуулах хэмжээ. Одоо жишээлбэл одоо орон нутгийн хөрөнгө оруулалт хийх асуудал байна. Тэр чинь орон нутгийн хуралд нь шилжүүлээд юм уу эсвэл одоо төсвийн тийш нь шилжүүлээд мөнгөний шилжүүлээд ингээд үйл ажиллагаа нь тэндээ явагдчих юм ийм эндээс тойргийн одоо юу гэдэг нэрээр тий орон нутгийн ажил хэрэг бол маш их одоо төрийн үйл ажиллагаатай бол хутгалцсан байгаа байхгүй. Инүүнийг заагаад ялгах асуудал бол энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн үйл ажиллагааны бие даасан байдлыг одоо хангах нэгдүгээр асуудал юм. Тэрний дараа бол одоо юу гэдэг нь аймаг, сум, дүүрэг, баг хорооны хүрээнд тэр нутаг дэвсгэрийнхээ одоо хүрээнд хийх ажиллаа зааглах ийм үйл ажиллагаа бол явагдах ёстой байх. Тийм учраас энэ хууль дээр хийх нэг баталгаа бол орон нутгийн одоо үйл ажиллагааны бие даасан байдлыг хангах тийм ээ ялангуяа төв засгийн газар гэдэг юм уу энэ засгийн газрын зүгээс нөлөөлөх нөлөөлөл оролцоог басах явдал бол энэ
нэгжийн хуулийн нэг үндсэн зорилго байх хэрэгтэй гэж бодож байна. Өөрөөр хэлбэл орон нутг руу эрх мэдлийг илүү төвлөрүүлэх шаардлага байна. Тэгээ орон нутг руу эрх мэдлийг бол маш тодорхой шилжүүлэх хэрэгтэй. Энэ чиглэлээр бол одоо анх үндсэн хууль батлагдаад явж явах үед бол төвлөрлийг сааруулж нутгийн удирдлагыг бэхжүүлэх гэсэн ийм чиг хандлагатай хөтөлбөр нь бол 90-ийн оны дунд үеэс бол нэлээд хэрэгжсэн. А гэтэл бол энэ үйл явц бол 2000 оноос хойш бол зогсон байдалд орсон. Тэнд бол төсвийн байгууллагын удирдлага санхүүжилтийн хууль гэдэг ийм хуулийг бол одоо нэвтрүүлнэ гэдэг үүднээс орон нутгийн төсөв санхүүгийн өмч хөрөнгөтэй холбоотой бүх эрх мэдлийг бол засгийн газарт хурааж авсан шүү дээ. Тэгээ энэ үйл явц бол үндсэндээ 2015 он хүртэл одоо үргэлжилсэн. Тэрнээс хойш бол ахаад одоо орон нутгийг бие даасан байдал хангах гэдэг асуудал яригдж байгаа. Сая энэ үндсэн хуульд зарим нэг ганц нэг чигүүрэг бол үндсэн хуулиар нэмэгдлээ. Гэтэл энд бол дорвитой өөрчлөлт бол хийгдэж чадаг бол байгаа. Тэгэхээр энэ талаасаа бол анхаарах нь нэгдүгээр асуудал байгаа. Тэгэхгүй бол орон нутгийн нөгөө нэг үйл ажиллагаа чинь тэндээ өөртөө доктортой хэрэгжих энэ хандлага нь бол ерөөсө тогтчихгүй байгаа байхгүй юу. Төвсгийн газрын нөлөө оролцоо бол бүх төвшөнд маш бичтэй байна. Энийг багсах чиглэлээр бол энэ хууль одоо бол орон нутгийн хөгжлийн батлаа гэдэг юм уу? Энийг бол хангах шаардлагатай. За, тунгалаг эрдэнэр. За, энэ засаг захиргааны нутгийн өвсрийн нэгжийн хууль маань одоо үндсэн хуулийн дараа орох нутгийн өөрөө удирдах хэсгийн байгууллага засаг даргын одоо гол эрхцөө үндэс нь болдог ийм том хууль. Тэгэхээр энэ хуулинд маш олон дэвшилтэт зүйлүүд бол туссан байгаа. За, дотор нь наривчлаа зүгээр заалтлуунаар ингээд аваад үздэх юм бол энд гол гол юу байна гэхээр яг хурлын зүгээс бол төлөөлөгчдийн эрх үүргийг их тодорхой болгож өгсөн. За, төлөөлөгчдийн үүрэг хариуцлага одоо тодорхой болсон. Мөн иргэдтэй одоо иргэдийн оролцоог илүү одоо шийдвэр гаргахад иргэдийн саналыг авдаг, иргэдийн оролцоог хангах энэ чиглэлээр бол бас дэвшилтэд зөүлүүд байгаа. Тэгээ сая одоо сайн талаас нь гэдэг юм уу, дэвшилтэд талаас нь манай энэ оролцож байгаа хүмүүс ярьлаа. Зүгээр яг дотор нь ингээд аваад үздэг юм бол бас сөмжлөлтэй хандах юм уу, зарим эрсдэл гарахаар ч юм уу, одоо нэг саад бэрхшээл учрахаар ийм заалтууд байгаа. Тухайлбал иргэдийн зөвлөгчдийн хурал тэргүүлэгчдгүй байх нь зөв үү? Хуулийн нэг гол бас зохицуулт болж яригдж байна л да. Одоо ямар зөрчил үүсэж байна? Тухайлх юм бол тэргүүлэгчдгүй болох гэж байгаа. Одоо зөвлөл гэдэг тийм субъект ажиллахаар байгаа. Төлөөлөгчдөөс бүрдсэн хурлаас хурлын хооронд одоо зөвлөлөө хурлын дараа байгуулаад дараагийн хурлаар дахиад өөр зөвлөл байгуулагдаад ингэж явахаар. Тэгэхээр бол хурлын хуралдаан гэдэг чинь 35-аас 40 хэдэн хүн одоо ингээд бүгдээрээ ирээд хуралдана. За, сард одоо хөдөө орон нутагт ингээд 200-аас 300 км дорштой сумдуутай аймагуд олон байна. Олон одоо сумтай төвлөрсөн суурин газар Дархан, Эрдэнэ, Улаанбаатар гэх юм бол төлөөлөгч цар болгон 2-аас 3 удаа ирээд хуралдаазад ерөнхийдөө тэргүүлэгчд бол 7 хоногтой нэг удаа хуралддаг. Тулгунтсан асуудлуудаа дордор нь шийдээд явдаг. Өмнөх үеэр бол нөгөө хуралдааны шийдэх эрх төсөв санхүү өмч хөрөнгө ингээд томоохон хин хэмжээ докторсон шийдвэрүүдийг хурлаараа одоо гочруулаа юм уу төчүүлээ ингээд хуралдаа шийддэг. Тэргүүлэгчт нь болохоор одоо төрийн дээд чагнал урамшилд тодорхойлох юм уу тийм ээ. Өдөр тутмын одоо өмч хөрөнгийн асуудлыг шилжүүлэх, за тодорхой хэмжээний жижигхэн ингээд хөрөнгө санхүүгийн асуудлыг шийдэх юм уу. За, бүр ойрын юугаар утгад аймгийн хэмжээний одоо машин техник нөө илэгдлээ одоо нөгцсөн ийм машин техник агтлах юм уу, ийм жижиг асуудлуудыг бол тэргүүлэгч шийдэж болохоор ингээд тэгээ хуралдаа тайлгнахаар ийм заалт байсан. Одоо ингээд аваад үзэхээр нөгөө сум сумаас одоо хоёроос доошгүй ингээд төлөөлөх сонгогддог. Сар 3-аас 4 удаа аймгийн төвдөө орж ирээд хуралдаад ингэх юм бол нөгөө хүмүүс чинь нэгдүгээр төсөв зардал байдгүй, томилтын зардал байхгүй, ирээд хаанд байрлах уу, зарим нь ахтүүн байвал одоо тэд нартай бай чинь. За, тиймгүй бол нөгөө буудлаас өсвөлөл ингээд зардал чирэгдэл нилийн үүсгэр. Тэгээд нөгөө одоо 30-уула 40-уула одоо нэг шагналт хүмүүс тодорхойлохын тулд хуралдаж идэх ч юм уу, ингээд жоохон хүндрэл гарахаар ийм заалтууд бас ажиглагдаад байна. Улсын хурлын ажлын хэсгийн боловсруулсан төслийн хуулиураар бол энэ иргэдийн зөвлөгчдийн хурлын тэргүүлэгчд за төсөлдөх зөвлөлийн ялгаа зөрүү ямар байдлаар ажиглагдж байна? Тэр яг нь ер нь тэргүүлэгчд ажиллахгүй гэдгийг л үндсэн хуулиар шийдтсэн. Энэ бол хурал бол яг одоо хамтын тэр төлөөлөгчдийнхээ байгууллага байх хэрэгтэй. Тэгэхгүй бол өнгөрсөн он жилүүдийн гажуудлууд энэ нөхөр зэрэг тэргүүлэгчдгэх нэрийн дор 100 хүн хурлын бүрийн эрхийг орлон хэрэгжүүлээд байна гэж. Энэ бол одоо бидний энэ үндсэн хуулийнхаа өөрчлөлтөөр халтчихсан. А, оронтны ажиллах хурлын зөвлөл маань ямар юм бэ гэхээр зэрэг илүү захиргаа зохион байгуулалтын туслах шинжтэй үйл ажиллагаа явагнаа. Асуудлыг дангаараа шийдэхгүй. Тэрэн дээр орох гол юм нь бол яг хороод хурлыг бол хороодод түшгэлсэн шин зохион байгуулалтанд орж. Ер нь аль ч одоо дэлхийн улс орнууд тарах юм бол ийм иргэдийн төвчтэй хурлуудын гол юм нь бол комисс хороо байгаа. Тэгэхээр энэ комисс хороон дор түшгэлсэн ажлын зохион байгуулалт шилжиж байгаа учраас энэ хороод бол
тэр тэргүүлэгчдийн үүргийг чиглэл чиглэлтэй хариуцсан гүйцэтгэх боломж үүсэж байгаа. Өөрөвл хорооны үүрэг өөрөөл их өндөрсөж байгаа байхгүй. А урлын зөвлөл тэр хороодын дарга за намын өвслийн бүлгийн гэдэг юм одоо нэг намын бүлэг байгаа нөхцөлд бол эдний төлөөлөөс бүрдсэн ийм ажлын зохион байгуулалтын дээр ажилтдаг эрх мэдлээ ингэж ялгаж заагдж байгаа. Энэ бол бидний өнгөрсөн 28 жилийн хугацаанд явж ирсэн зүйл дээр үүссэн асуудлыг шийдвэрлэж байгаа. Энэ дээр яг хөө шүүмжлэлтэй анж байгаа юм би. Гэхдээ энэ бол бусад улс орнд яг л ингэж энэ жишгээр явж байгаа. Тэр байтугай одоо би зарим улсад Францад одоо шил юу гэдэг хотын энэ иргэдийнх нь хурал нь комиссн дангаараа асуудлыг шийдэж явчихж байгаа. Өнөөдөр ч улсын хурал дээр байнгын ороо тогтоо шийдвэр гаргаад тэр нь заавал бидний хүчин чадалтай болол явчихж байгаа. Тэрний хурлын зөвлөл байнгын ажилладаг механизм байх юм уу? Хурлын хороод бол харьцангуй чи байнгын ажиллагаатай болно шүү дээ. Тодорхой одоо гишүүд 4 5 6 байноу тэр төлөөлөгчдөөс амаараад ингээ хороод чиглэл чиглэлээр хариуцсан ажиллах хэрэгтэй. Тэгээ яг хөө ер нь альва юм чи шинэ юм хэлбэр шин тогтдог. Бага юмгаа бид нэр одоо өөрчлөхгүйгээ суугаад байх шаардлагагүй л дээ. А бидний одоо өнөөдрийг явж байгаа юмдэр бол маш олон зүйл орж байгаа шүү. Жишээлбэл нутгийн удирдлагын байгууллагуудыг хамгаалж ажилладаг. Одоо бид нар энэ дотор ганц төрийнхөө юм их суулгаж байгаа шүү. Нэг нь нэгжийн үйл учраас нутгийн удирдлагын төлөөллийн байгууллагыг бий болгоно. Тэр байгуулга нь бол энэ одоо орон нутгийн улсуудын ашиг сонирхлыг илэрхийлж, хууль тогтоомж боловсруулах, төв засгийн газартаа одоо энэ асуудлыг хилцээ хийх. За мөн одоо зөрчигдсэн эрх нь тэр нутгийн удирдлагын байгууллагуудыг дээрээс нь асуудал хүчээр шийдэх юм бол эрхээ хамгаал шүүхэд хандах. Өнөөдөр одоо би энд нэг жишээг зөрүүд хэлмээр байна. Өнөөдөр сангийн сайдд би нийслэлийн төсвийн асуудлаар одоо шүүмжлэлтэй хандсан. Тэгэхэд энд ямар асуудал гарч ирж байгааг нөхөр 420 тэрбум төгрөгийн нийслэлийн төсвийн орлогоос эргэжэл татна гэж байхдаа маргаан үсгэд хэрвээ тэгж байгаа бол бид буцаагаад энэ мөнгө чи өгч болж юм. Тэгвэл бусад тэр ажлуудыг бүгд хариуцаарай гэж. Гэтэл энэ нэгжийн хуулийг баталчих юм бол нийслэл дүүргийн одоо чиг үүрэг хорооны чиг үүрэг тодорхой болоод ирэхээр энэ сангийн хамтаа одоо ингээд төсөв дээр ингээд зууралдаж ярьдаг асуудлууд цэгцрэх юм байна. Тэгэхгүй болохоор эх жилийн байдал одоо сангийн хамны хянснаар бол эх жилийн нийслэлийн төсөв бол маш хүнд байдалд орчиж байгаа хэрэггүй. Тэгээ маргааны юу болж ийм нөхөр мөнгийг өгөхгүй асуудал ярьдаг. Тэгэхээр энэ бол чиг үүргийн хийгээг заглаагүйс хамарч байгаа хэрэггүй. Тэгээ энэ хууль дээр одоо өөр явж байгаа юм яг хурлын асуудлууд дээр бол бид нэр олон зүйл хийж байгаа л та. Жишээлбэл одоо хурлын хурлын тэр бүрэн эрх чиг үүрэг дээр бол яг энэ чиг үүргийнхаа дагуу хуваарлалтаа хийгээ явах хэвээр. А тэр хурлын одоо өнөөдрийн энэ кейс сая гарсан орон нутгийн сонгуулиор анх дахь хуралдаанаа зарлахгүй байх явдлыг одоо өмнөх хурлынх нь тэргүүлэгч сая үүсгэсэн. Тэгэхээр эд жишээлбэл бид нэр ямар шийдэл ярьж ийнү гэхээр ерөөсө сонгуул дуусаад одоо ажлын төд хөдөр нь шууд хуралдана гэж зааж байгаа. Одоо хэн нэгэн этгээдийн одоо дараг тэргүүлэгчдийн эрхэнд энэ байдгүй. Энэ саяны асуудалтай үүссэн. За одоо сая энэ орон нутгийн сонгуультай холбогдуулаад эргэдэж байгаа асуудал бол улс төрийн намын зөв бус оролцоо байгаа тухай асуудал. За энэ бол бидний хувьд бол яг улс төрийн шийдэл шаардсан асуудал байгаа. Зүгээр ажлын эсхийн гишүүдийн хувьд бол энэ улс төрийн намын зөв бус оролцоог хязгаарлах одоо ямар нэгэн алхам энэ удаагийнхаар хийх ёстой гэж тавьж байгаа. Гэхдээ энэ нь одоо улс төрийн намын дараачийн одоо том өөрчлөлт хийх тэр хуультай холбогдоод байгаа учраас ямар ч нэгжийн үйл өрөөнд бол бид энэ нэг юм руу татгатаад орчмоор гоо. Энэ бол суур хууль аахгүй. Суур үндсэн зарчмыг тодорхойлж. Тухайлбал сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд улс төрийн нам нэр дэвшүүлдэггүй болохын зөв эсэх тухай яригдж байна. Энэ асуудал төсөлд яг тодорхой заалтаар туссан. Яг одоо энэ дээр бол ажлын хэсэг бол зүгээр нэр дэвшүүлэхгүйгээр орж явсан. Зүгээр улсын хуралдах ардын нам олонхын бүлэг маань бас тал талаас ярьсан. Нэр дэвшүүлэхгүй гэдэг маань шууд одоо цаад утгаараа бол улс төрийн намын тэнд ажиллах орчныг шууд одоо алга болгох асуудал тавигдж байна. Тэгэхээр энэ асуудлыг нэгжийн хуулиар шийдэх биш. Улс төрийн намын тухай хууль угаасаа одоо ингээд дарааллаараа ингээд урах асуудал. Энэ үед тэр улс төрийн намын тухай хуулийн өөрчлөлтийн гол цөм нь юу байх ингээд үндсүүлд орсон өөрчлөлтөөр улс төрийн нам бол үндэсний хэмжээнд бодлого одоо гаргаж хэрэгжүүлнэ гэж заасан. Тэгэхээр сумандах тэр үүрэг өрөөлч үндэсний хэмжээнд бодлого гаргах чинь улс төрийн нам чи өөрөө яах юм бэ гэдэг асуудал тэр улс төрийн намын тухай хуулийн дээр үүсчихэд байгаа хэвгүй. Тэгэхээр бид нар энэ асуудал дээр зөвхөн энэ асуудлыг ярьчих юм бол нэгжийн хууль бас түгжигдэх зөрчилдөх асуудал бас байгаа. Тэгэхээр аль болохоор энэ асуудал бол дараагийн хуулиар шийдэгдэх учраас энэ манай нэгжийн хууль шүүд энд нэг улс төрийн намын асуудлыг шийдэж байгаа хууль бас биш. Монгол улсын төрийн удирдлага, нутгийн удирдлагыг хослуулах, энэ үйлчлэгээ ажил үйлчлэгийг зохицуулах тухайн асуудал байж байгаа. Энэ хүрээнд чинь маш олон асуудлууд байгаа шүүд. Хамгийн чухал асуудал өмч төсөв хөрөнгийн асуудал байж байгаа. Тэгээд жишээлбэл нэг ноцтой юмыг бид нэр одоо өнөөдрийн яригдаад байгаа сэдвийн хүрээнд бол хэлж болно. Сангийн сайдтай маргаж байгаа маргаан дээр орлогыг татах асуудал гарч байна. Тэгэхдээ бид нэр энэ дагалтдах одоо хуулийн дотор аж ахуй нэгж байгууллагын орлогын халам датрын 40% аймгийн нийслэлийн төсөвт үлдээх тухай асуудлыг шууд зааж өгч байна. Хэрвээ ингэж шийдэж энэ одоо хийж байгаагаар бид баталчих юм бол аймгийн нийслэлийн төсвийн орлого
маш хэмжээгээр одоо орлого сайжрах байдлыг үүсэж байгаа байхгүй юу? Чигүүрэг авч байгаа. Бас эдийн засгийн чиглэлийн асуудлыг одоо нэвтрүүлэх юм бас дараагийн явцад түндий. За, иргэдийн нөлөөлөгчдийн хурлыг ер нь энэ бүрдүүлэх сонгох зарчимд өөрчлөлт оруулах шаардлага байна уу? Ган зэрэг хуульчаасаа. Тэгэхээр төрөний асуултан дээр бас санаагаа хэл. Үндсэн хуулиар шийдсэн нэг асуудал энэ тэргүүлэгчдийн нэг асуудал байгаад. Ер нь бол яг хуулийн төсөл боловсруулаад өргөн барьсны дараа боловсруулах явцад тэр өргөн барьсны дараа хилцүүлгийн дараа манай аймаг сум орноос ямар санаа санал ирж байгаа гэхээр энэ тэргүүлэгчд гэдэг нэг юм механизмыг заавал ажилуулах хэрэгтэй байна. Энэ ч бас нэг юм тогтцсон механизм шүү дээ гэдэг. За, нэгэн үндсэн хуулиар энэ асуудлыг шийдчихсэн учраас нэгдүгээрт одоо бид нар тэргүүлэгчд гэдэг юм уу яг ийм оноос нэр өгөөд ингээ явбал бид нар одоо үндсэн хууль зөрчсөн хэрэгт орох уугүй гэдэг юм асуудал. Юусэн асуудлын гол нь юу юм бэ гэхээр бид ер нь бол иргэдийн хурал нь анхдагч нь юм аа. Тэрний цаана бол иргэд байгаа шүү гэдэг. Тэр бүр анхдагч нь бол иргэд. Тэгээ иргэдийн хурал. Тэгээд одоо бусад тэр зохион байгуулалтын нэгжүүд бол өөрөө тэрний дотор ажилладаг нэгжүүд. Тэгэхээр тэрний дотор ажилладаг нэгж нь иргэдийн хурал шийдэх ёстой асуудлыг дангаараа шийдээд ийж болохгүй гэдэг. Өөрөөлөх юм бол бид хэдийн гол явж ирсэн проблем бол магадгүй сайн талын асуудал нь бол одоо хурдан төргийн шийдэгч гэдэг юм уу жижиг том асуудал дээр гээд ингээд сайн талууд бол байгаа боловч бие даасан шийдвэр гаргаж эхэлсэн тал асуудал байгаа. Өөрөөлөх юм бол хурлаасаа тустай юм шиг бие даасан шийдвэр гаргаад гэсэн асуудал нь байсан учраас бид нар энэ тэргүүлэгчд гэдэг хүмүүс маань эцсийн бүлэгтээ хурлынхаа дээр гараас суучих нэ гэдэг ийм нэг. Тэгэхээр энийг бол ярьж байгаа шийдэх зөвл маань яаж ажиллах юм? Байнгын хороод маань яаж ажиллах юм бэ гэж. За, хоёрдогт улс төрийн намын асуудал. За, мэдээж улс төрийн намын хуулиар шийдэгдэх асуудлууд зөндөө байна. А ер нь бол яг манай энэ хуулийн дээр бол шууд орсон гурван том заалт байгаа юм. Улс төрийн намтай холбоотой. За, нэг ер нь бол одоо бас л энэ санал хэлцүүлгийн явцад иргэдээс ирсэн хамгийн том юм бол юу гэх юм улс төржилт гэдэг юм а одоо цаг хэмжээнд байхгүй болгооч гэдэг ийм санаа. Энэ бол маш хүчтэй явсан юм. Тэгэхээр хамгийн нэгдүгürt бол яг улс төрийн нам бол ялангуяа сумын иргэдийн хуралд бол нэр дэвшүүлэхгүй гэдэг ийм заалт бол энд орсон. За, гэхдээ эн чинь нэг талдаа сонгуулийн заалт байж болохоор сонгуулийн хуулийн заалт байж болохоор эн чинь нам яахын үгүү гэдэг нэг юм асуудал. Хоёрдугаарт сонгогдоод гараад ирлээ. За, яг нэр дэвшүүлдэг юм байж гэж бодоход сонгогдоод гараад ирэхэд намын бүлэг ажиллах уугүй гэдэг асуудал. За, бид бас тухайлаа судлаад үзсэн. Ер нь намын бүлэг ажилласны үр нөлөө, эерэг үр нөлөө бас юу байна вэ гэдэг тийм. Өөрөөр хэлэх юм бол эерэг талаас нь бас харж үзье, тийм ээ. Энэ үнэхээр болдог механизм уу? Эсвэл асуудалтай механизм байна уу гэдэг. А яг үүндээ бол улс төржилт хаана явагдаад байна гэхээр томилтууд дээр л явагдаж байна. Тэнгэрс иш орон нутгийн чанартай асуудлаа нийгмийн эдийн засгийн шинжтэй асуудлуудаар нам болоод хоёулаа хуваагдаад юм уу эсвэл намынхаа үзэл баримтлыг ярьсан тохиолдол тун ховор байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол энэ дээр бас л нэг асуудал байна л гэсэн үг. Тэгэхээр намын бүлэг өөрөө хэр үр нөлөөтэй ажиллах вэ гэдэг. За, гуравдугаарт улс төрийн намаас иргэдийн хурлын төлөөлөгчд үүрэг даалгавар өгөх үү? Иргэдийн хурлын төлөөлөгч шийдвэр гаргацсан шийдвэр гаргахад нь чи инг тег гэдэг тийм үүрэг даалгавар өгөх үгүй юу? Тэгэхээр бид ер нь үндсэн хуйлдаач ярьж байгаа энэ төрийн дээр намыг байлгах уу байлгахгүй юу гэдэг ийм асуудал. Яг тэрний жижиг хувилбар нь бол үндсэндээ намаас ингэж бодож байна. Намын одоо үүрэг даалгаврыг чи тэндээ биелүүлээ гэдэг ийм үүрэг даалгавар өгөөд нөлөөлөөд ирдэг болчвол нөгөө талдаа иргэдийнхээ төлөө шийдвэр гаргах тэр механизм, тэр үндсэн зорилго маань хайчих вэ гэдэг ийм асуудал байна. Төслийн үйлрээр бол намын зүгээс үүрэг даалгавар өгөхийг хориглож байна гэсэн үг. Бид нар хориглож байгаа. Тэгэхдээ одоо энэ чинь хилцүүлгийн шатндаа бас одоо ингээд маргаантай яваад байна. Яаж энийг шийдэх үү гэдэг. Өргөн барьсан хуулийн төсөл дээр бол нөлөөлөхийг хориглоно. Ялангуяа төлөөлөгч бүрэн эрхээ хэрэгжүүлэхтэй холбоотой асуудал дээр улс төрийн нам хөндлөнгөөс нөлөөлөхийг хориглоно гэсэн ийм заалт оруулж. Энэ бол гэдэг энэ зүйл нийгэмд хэлэхэд энэ нэг хуулийн бас нэг чухал заалт явж байгаа. Иргэд иргэдийнхээ урлын төлөөлөгчийг одоо тэр тухайн тойргийнхэн сонгогчдын олонхын саналаа эргүүлэн татдаг механизмыг бол
хэрэгжүүлэхэр заасан байгаа. Энэ бол бас одоо ингээд намынхаа төлөө их ажиллаад гэдэг юм итгэл алдаад ингээд явах юм бол бас иргэдэн сонгогчт нь хурлынхаа төлөөлөгчид татна шүү гэдэг. Энэ бол бас чухал заалт энэ төв явж байгаа шүү. Туршилтны иргэдийн төлөөлөгчтэй хурлд үйлчлэх үү? Адилхан байх уу? Тийм. За, эрдэн цаг. Доктор. Тэргүүлэгчтэй хувьд бол би зүгээр ингэж ойлгож байна л да. Үндсэн хувьд ийм агуулга орсон гэхээр нөгөө тэргүүлэгчт нь огт байхгүй болчлоо гэдэг тийм агуулга бас байхгүй бах л та. А энд бол нэг ийм л асуудал байна. Ерөөсөө тэргүүлэгчд байна уу байхгүй байна уу хамгийн гол асуудал бол тэр хурлын үйл ажиллагаа бол байнгын тасралтгүй явагдах хэвээр. Энэ л асуудал байгаа байхгүй юу? Анх одоо иргэдийн хурал 92 он байгуулагдаж байгаа чинь орон тооны бос тийм байсан байхгүй юу? Тэгэхээр зэрэг одоо үйл ажиллагаа бол нэг тэргүүлэгчдийн хүрээнд явж ирсэн ийм юу таа. Тэгээд цаашдаа бол орон тооны болоо тэгээд аймаг одоо нийслэлдэр бол бас бэхжээд ингээд одоо бол харьцангуй иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагаа бол тасралтгүй явагдаж байгаа. Тэгэхээр хамгийн гол зорилго бол энэ тасралтгүй явагдах үйл ажиллагааг л хангах хэвээр. Энд ямар механизм одоо аль бүтцэн зогцож байна тэрийг л хийх хэвээр. А тэгэхээр жишээлбэл одоо тэргүүлэгч гэдэг өмнө ямар зорилготой ажиллаж байсан гэдэг миний ойлгож байгаагаар бол энэ тасралтгүй байдлыг нэгдүгээр бол хангах. Нөгөө иргэдийн хурлын чөлөө цогт гэдгээр тий. А хоёрдугаарт бол нөгөө нэг тодорхой хууль заасан бүрэн эрхүүдийг хэрэгжүүлэх юм зорилготой. Тэгэхээр энд бол энэ гол асуудал нь бол тасралтгүй байдлыг хангах. За тэгэхээр зэрэг одоо хэрвээ энийг ийм агуулгаар харж байгаа бол тэгвэл тасралтгүй байдлыг хангах тэр механизмыг л хийчих хэрэгтэй. Тэгэхээр энд бол одоо юу гэдэг аль болохоор нөгөө иргэдийн хурлч өөрөө бүхлээр ажиллах шаардлагатай болж ийн гэсэн үг. Хэрвээ тэргүүлэгчд байхгүй бол тэрийг бол одоо хороо зөвлөл гэдэг юм уу энэ байнгын ажиллагаатаа одоо ийм механизмыг бол гаргаж ирнэ. Тэгэхээр энийг дагаад бол одоо төлөөлөгчдийг чадварчлуулах байдаг юм уу байнгын ажиллах тэр чадварыг одоо нэмэгдүүлэх за мөн одоо тэр бүтцийг ажилуулах төсөв хөрөнгийг нэмэх ийм л юм руу явах хэрэгтэй. Тэрнээс биш байнгын ажиллагааг нь алдагдуулаад тэргүүлэгч гэж байхгүй үндсэн хуулиар хаацсан гэж ингээ ярих юм бол энэ бол орон нутгийн хурлын одоо үйл ажиллагааны одоо тэр эрчимтэй тэр тасралтгүй байдлыг бол алдагдуулах юм уу давхртай учраас энэ дээр бол тийм байдлаар хандаж болохгүй хаа гэж бодож байна. А иргэдийн хурлыг сонгох бүрдүүлэхтэй холбоотой зарчмыг өөрчлөх шаардлага байна. Иргэдийн хурлын хувьд бол одоо ер нь сонгуулийн зарчмаар гарч ирэх нь бол ойлгомжтой тийм ээ. А тэгэхээр одоо энэ төслийг зүгээр харахад бол юу яасан байсан? Нийслэлийг бол одоо доотчдынх нь нөгөө дүүргийн хурлаас нь бүрдүүлэх дээр 92 онд хэрэгжсэн аргыг тэнд тавьсан байлээ. Бусад нь бол одоо мажистаар одоо тогтолцоогоор нэр дэвшүүлж сонгох энэ хуйлуур бол хэвэрэл байлээ л дээ. Тэгэхээр нэгэнт одоо ерөнхийдөө үндсэн хуулийн зарчмаараа л одоо доошо сууж явж байгаа учраас энэ зарчмаараа л одоо явхан зүг багч бодож байна. Улс төрийн намын оролцоо байх шаардлагатай. За улс төрийн намын хувьд бол энд бол бас их олон талаас нь харахгүй бол улс төржилт явж гэн гэдэг юм уу нэг ийм өнцгөр одоо хэд нэг талыг барьсан өнцгөр энэ асуудал шийдэх юм бол орон нутгийн байдал хөгжил бол бас зогсон байдалд орно. Тухайл бол би одоо маш бодиттой тодорхой юм хэлий. За ингээд би өөрөө 92 оноос 96 онд энэ орон нутгийн урлын төлөөлөгчөөр сонгогдж ажиллаж байсан аймагтч байсан, сумандч байсан учраас энэ зовлон жаргалыг бол маш сайн мэдчихэв. Тийм учраас одоо би бол тэр талаасаа туршлага гэдэг талаасаа гэх юм уу хэлмээр байна. Ингээд байхгүй юу? За ингээд юу намаас нэг төшүүлгээ болчихъя. Тэнгүүд баахан бийдаагч төлөөлөгч нар гарч ирдгийг. Тэд нарт бол нэгдсэн хөтөлбөр байдгүй, тэр сум орны хөгжүүлэх нэгдсэн зорилго байдаггүй байхгүй юу? Тэгээ гарч ирэнгүүтээ хүн болго өөр өөрийнхөө асуудлыг ярьдаг. Өөр өөрийнхөө үзэл бодлыг барьдаг, ингээ явчдаг. Тэгэнгүүт тэр сум орныг одоо юу гэдгийг тэр орон нутгийг одоо цааш нэг 4 жилийн хугацаанд гэдэг юм уу одоо нэгдсэн ямар одоо мөрийн хөтөлбөртэй тий. Тэр чинь мөрийн хөтөлбөр байхгүй шүү дээ. Тэр чинь нэгдсэн. Гэхдээ тийм төлөөлөгч нар гараад ирэхээр одоо тийм нэгдсэн зохион байгуулалт удирдлага хөгжлийн одоо асуудал бол орхигдох ийм л үр давартай байдаг. Ийм сул талтай энэ асуудал хэрвээ улс төрийн намын төлөөлөлд оруулахгүй гэвэл улс төрийн нам бол ямар нэгэн байдлаар бүтцгэн байгуулалттай орон нутгийн сонгуульд орохдоо бол мөрийн хөтөлбөр дэвшүүлдэг байдаг юм уу ингээд ордог учраас тэндээс гарч ирж байгаа бол ард түмэндээ одоо тэр орон нутгатаа юм амлна одоо ийм зорилт хэрэгжүүлнэ тэрийг харж ард түмэн сонголт хийдэг. Тэрнийхэн дагуу бол одоо юу гэдгийг хүлээлт үүсдэг. Тэгээ тэрийг хэрэгжүүлэх юм бол ажиллаж яах гэж үзээд дахиж сонгодог ч юм уу эсвэл муу ажиллаж яах гэж үзээд огцруулдаг. За одоо юу ингээд улс төрийн намын төлөөллийг одоо орхигдуулах хэд бол гоё сонсогчжээ магадгүй гэвч үр дагавар бол өөрөө одоо ийм сүр гүр дагавар ихтэй байгаа. Тэгэхээр би даач хүмүүс гарч ирээд бол нэгдсэн байдлаар яаж зохион байгуулалтанд орох уу? Орон нутгаа хөгжүүлэх чиглэлээр ямар бодлого хөтөлбөр гаргах уу гэдэг ийм асуудал талаас нь ер нь хандж үзсэн юм уу? Одоо намын оролцоо хэт ихснээс болоод улс төржилт
үүсгэхнийг шалтгаан болж байна гэдэг нь бодож байгаа юм уу? Яг тийм одоо юу зүйл бол байгаа. Ягагт энэ сумын зохион байгуулалт өөр хэтхий жижиг юм байгаа байхгүй. Энд чинь өөрөө засаграаныхаа одоо нэгжийн бие даасан байдал, хүн амын тоо энээрээс хамаарат байгаа юм. Тэрнээс тэр сумчийн өөрөө одоо бүр уучаад байгаа зүйл биш. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхтэй бол орон нутгийн засаграаны шинтгэлтэй энэ тэр хамт энэ хийх юм бол энэ үр дүнд хүрч магадгүй одоо шилбэл улс төржилтийг байхгүй бол улс төржилт гэдэг бол өөрөө бол улс төрийн намын үйл ажиллагаатай холбоотой. Энэ бол орон нутгийн одоо хурлын үйл ажиллагаатай бол бас тэр болгон хамаарах тал бол байхгүй. Тийм учраас улс төрийн намыг энэ дээр одоо яаж чадварчлуулах вэ? Тэр улс төрийн намын үйл ажиллагааг орон нутагт бэхжүүлэх чиглэлээр ажиллах ийм шаардлага гарах байх та. Тэрнээс биш одоо улс төрийн намыг шууд өгөөсгч юм бол энэ ч өөрөө одоо дэлхийд тогтцсон юм үзэгдэл учраас энээс одоо шууд татгалцчаад өөр ямар сайн механизмыг санал болгож байгаа юм бэ гэдгийг асах хэрэгтэй байна. За. Одоо Цорьх Дотор дараа. За. Энэ бидний одоо мэдж байгаа Монгол Улсын засгийн нутгийн өсгөрийн нэгж түүний өдөрлөгийн тухай хууль бол Монгол Улсад нутгийн өөрчлөлт байгуулахыг төлөвшүүлэхэд их чухал үүрэг гүйцэтгэсэн хууль л да. Энэ хугацаанд одоо багийн иргэдийн нийтийн хурал, сумын хурал, аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурал гээд ер нь хурлын төлөөлөгчдөд хурлын тэргүүлэгчдээ тэгээд дор дороо тодорхой хэмжээний үүрэг гүйцэтгэж ингэж ирсэн. Тэгээд энэ л дунд нь төлөөлөгчдийн болон ямар нэгэн үйл ажиллагааны явцад ашиг сонирхол зөвшөөрлөс үүссэн ямар нэгэн зөрчлүүдээс үүсээд бас янз бүрийн дүгнэлтэнд хүрч энэ асуудал үүсээд байгаа. Ялангуяа тэргүүлэгчдийн асуудал дээр бол одоо хэдэн төлөөлөгчд одоо хурлын эрхийн талдж байна гэсэн ийм одоо бас нэг судалгааны үндэслэл гаргаж ирээд сая тэргүүлэгчгүй болох шийдвэр гацлаа л да. Тэгээ одоо ингээд тэргүүлэгчгүй болох та зэрэг өмнө нь одоо сая томлог эдний ярьж яснаар бол ингээд тэргүүлэгчд бол бас жижиг сажиг асуудлаа бол шийдэд идэг байсан. А хуулийн дээр бол аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөө урал цум зүргийн иргэдээр бол жилд 2 удаа уралдана гээд 2-оос доош уралдана гэж заасан. 2 уралдаад ер нь яваад исэн. Заримдаа ээлж тусвар тэгээд за жилд нь 3 юм уралдаад яваадсан. А одоо тэргүүлэгчдгүй болчоор шийдэх бол асуудлууд тунаад ирэхээр ойр орхон удирал нэг удаа ч юм уу эсвэл удаа 14 хүнтэй удаа уралдах болоод тэр одоо хүмүүс нь байнга хуралдах тийм байнга ажиллагаатай юм шиг зард ширдэл нь дахиж нэмэгдээд ингээд нэмэгд тал руу явах гээд. Гэхдээ одоо энэ хуулийн төсөл дээр бол зөвлөл гэсэн байдлаар төсөл дээр орсон явж байгаа юм. Тэгсэн мөртлөө энэ төр зөвлөл шийдвэр гаргахгүй гэсэн бас юм байна. Тэгэхээр сая одоо манай ажлын хэсгийн ярьж байгаа бол одоо хурлын бүтцэн байгуулалт бол хороодын одоо илүү одоо шийдвэр гаргах одоо тэр асуудлаа хилцэх үргэлж шилжүүлээ гэдэг чинь. Тэгэхээр хэрвээ ямар нэг хэмжээнд хурлын нэгдсэн уралдаанаас шийдэх одоо аймаг орон нутгийн нийгмийн зөвхөн томоохон асуудлуудаа бол тэр үү шийдлэхэд бас байнгын одоо хороод эсвэл одоо зөвлөлөөр шийдчих асуудлуудыг нэг ийм юм асуудлуудын бас зөвлөл хороодын хэмжээнд шийдэж болох юм а гэж шийдвэр гарганаа зөвхөн хэмжээний шийдвэр гарна гэсэн бас төсөөлтийг хийчихгүй бол жижигэн одоо отом талар одоо шагнах байх гэдэг ийм жижиг асуудлуудыг хурлын уралдаанаас шийдэж дээ гэвэл маш одоо одоо хуралдах юм болчиход байгаа юм л да. Тэгээ энийг бид нар зөв зөвсүүлэх хэрэгтэй байна. А дээр нэмээд хэлэхэд төрөүний чигүүргийн асуудал ярьж хахад тэн дээр нэг нэмээд хэлчихсэн асуудал бол өмнө нь нөгөө чигүүргийн давхард хийдэл гэдэг асуудал төс нэлээ олон жил яригдсан. Тэгээ төрөө тэр ганц зүр хөлчийн ярддаг одоо аймаг нийслэл сум дүүргийн засаг даргын нийтлэг бүрийн эрх гэдэг ингээд дунд нь бас нийтлэг бүрийн эрхгээ тавьдсан хин яг юугийн заагдал хин яаж шийдэх гэж байгааг тодорхой хөдлөг учраас дундаа ингээд яваад исэн. Эсвэл давхардаад эрх мэдлийн боловсралтыг эсвэл одоо хариуцлагатай юмнаас цухтаагаад бүрэн шийддэггүй юм явуулсан л да. Тэгэхээр энэ хуулийн дээр чиг үүргийг одоо хуваарлах зарчмууд гэдэг нь энэ хуулийн дээр шинэ хуулийн төсөл дээр суулгаж гисэн байгаа. Одоо тухайл бол одоо иргэдэд хамгийн ойр байгаа засгаан нэгжид чиг үүргийг одоо иргэдтэй холбоотой орон нутгийн холбоотой асуудлыг шийдэх чиг үүргийг хуваарлах тэгээд зөвх төвшөнд нь оновчтой хуваарлах асуудал. Бүх асуудлыг төлөвлөлөдэй гэсэн үг ш. Бүх асуудлуудыг бас доош нь тавиад гэсэн үг ш. Тэмцэс аль төвшөндөө ямар асуудал байх вэ гэдэг оновчтой асуудал. Төөрөлөл бид нар одоо захиргааны эрх мэдлэгээд явж яриад явж л одоо бодлого олсруулах, зохицуулах, зохион байгуулах, санхүүгийн хүний нөөцийн одоо хэн шалгалтын гэдэг энэ чиг үүргүүдийг аль төвшөндөө бодлого олсруулах гэх юм бол тодорхой хэмжээний төрийн бодлого бол яам дэх төвшөнд. Орон нутгийн бодлого бол аймгийнхаа иргэдийн хурал засаг даргын төвшөнд. Хэрэгжүүлэх ажил нь бол сум дүүргийн төвшөнд, агентлагийн төвшөнд ч юм ингээд зохицуулах, зохион байгуулах асуудал нь аль төвшөнд байх вэ гэдэг хэмжээнд оновчтой хуваарлах асуудлыг бид нар энэ зарчмын нэгтэн суулгаж гисэн. Нөгөө талаараа тэр одоо аль төвшөнд ямар чиг үүрэг нодуулав гэдэгтэй тэрийг хэрэгжүүлэх санхүүжтийн хүсрийг нь мөн адил хуурлана гэсэн ийм зарчмыг суулгаж гэж байгаа.
Тэгэхгүй бол одоо бидний мэдж байгаа хуулиар бол орон нутгийн түвшинд маш олон хуулиар цэвэр өрнөд болсон байдаг боловч санхүүжилтийн хөөсөр гүм шиг болон чиглэл байж байгаа. А дараагийн асуудал бол бас шивүрэг давхардлаггүй хуульлах асуудал ийм зарчим. Ийм ийм зарчмуудыг бол ингээд энэ шин одоо хуулийн төслүүдээр бол суулгаад явж байгаа юм. Тэгэхээр ажлын эсгийн төслөр бол иргэдийн төлөөлөгчдөд урлын төлөөлөгчийг сонгогчд эгүүлэн татах боломжийг ямар механизмаар хэрэгжүүлнэ гэсэн үг вэ? Тойргийн сонгогчдын одоо хэдэн хувийн санд гаргасан нөхцөл гэдэг юм уу? Ямар үндслийг харгалзах гэдээ тодорхой хүрээ хязгаарыг хуулиар тодорхой заах уу? Эсвэл наривчсан журам гарах юм уу? Тусгай журам гарч таарна л та. Нэгж би түрүү хэлсэн нэгжийн хуулийг ер нь тодруулъя нэг чиглэл рүү нь явах юм бол өөрөө маш олон асуудлуудыг салаалцсан шийдэж байгаа. Одоо шилэн намын асуудлыг ярихад чинь тийм ээ. Сонгуулийн хууль, улс төрийн намын тухай хууль. Тэгэхээр саяны энэ эргүүлэн татгах зэрэг механизмын асуудлыг ингээд тодтохоо бичнэ. Юурээсэд энд энэ гол төрөө ганц зэрэг багшээс энэ нэгжийн одоо гол анхдагч суурь нь Монгол улсын иргэд. Тэгээд тэр Монгол улсын иргэдийн оршин суугаа одоо тодорхой нутаг дэвсгэр тэрэн дээр засаглаж байгаа засагсгарганых нь тогтолцоо удирдлах зохион байгуулалт. Энэ хууль чинь ер нь бол аймгийн тухай, нийслэлийн тухай, сумын тухай, дүүргийн тухай, баг хорооны тухай хуулиуд. Энэ гурав энэ төвшний бүх хоорондынх нь харилцан уялдаа холбоо цогц байдлыг нь нэгдмэл нэг юм байдлаар хангаж байгаа хууль гэхгүй. Тэгэхээр энэ аймаг гэж юу юм бэ гэж жишээлбэл би одоо хэлээ л дээ тодорхойлтыг одоо жишээлбэл ингэж өгч байгаа байхгүй. Аймаг нь хуулиар тусгаарлан олгосон чиг үүргийн хүрээнд эдийн засгийн нийгмийн асуудлаар бие даан шийдвэр гаргах сумдын үйл ажиллагааг зохицуулах хууль тогтоомжийн биелэлтийг хангуулах хяналтыг хэрэгжүүлэх нэгж гээд. Гэтэл баг нь юу юм гэхээр нутгийн өөрийн удирдлагад иргэдийн оролцоог хангах, иргэдэд хууль заасан үйлчлэгийг өргөх хангалттай нэгж мөн. Нийслэл дүүргийг баг хорог бас ингэж заасан. Тэгэхээр яг энэ юу юм бэ гэдгийг ингэж заасан. Энэ үйлчлэгээ өргөх, иргэдийн оролцоог хангах. Аа тэгээд дээдлийн төвчнүүх нь юм нь бол аймаг нь бол сумдын үйл ажиллагааг зохицуулна. Нийслэл дүүргүүдийг ч гэдэг юм. Тэгэхээр энэ болгоны тухай бол энэ хууль байгаа маа. Тэгэхээр энд өнөөдөр иргэдчсэн одоо сонирхож байгаа нь одоо хорон даргаа яах юм бэ гэж. Тэгэхээр бид нар бол энэ жишээлэл хорон даргаыг сонгох асуудал дээр ихэд маргаан устдаг. Тэр нь нутаг дэвсгэрийн болон энэ хэсгүүдийнхэн жигд төлөөллийг харгалзаад багт бол одоо 5 баг тий. А 5 багт 3 багт. Тий бид нар 5 3 гэдээ яг ярьж байгаа юм байгаа. А тэр хороонд бол 20 өрх тутмаас гэдэг юм. Тэгээ ингээд чи хороодын хуралдаан, иргэдийн нийтийн хуралдаан, багийн иргэдийн нийтийн хуралдаан хүчнтэй болоод энэ одоо хороодын дарга нарыг багийн даргаыг томилох нөхцөл үүснэ гэж. Ер нь нөхцөл байдал ингээд сая энэ орон нутгийн сонгуулийн дараа бол нөхцөл байдлууд ингээд шин шин асуудлууд бас гарч ирж байна. Бид нар бас бусад гишүүдийнхээ санал онлыг авч байна. Яг одоо ямар байдалд байна вэ гэхээр бид нар өмнө бол яг хилцүүлгээ байнгын орооны төвшөнд хийчээд нэгдсэн хуралдаанд анхны хилцүүлэг хийхээр байсан боловч дахин нэг ер нь энийг бас 7 хэмжээнд нэг огтлоё гэд байнгын ороон буцаасан. Одоо манай ажлын хэсэг, ажлын дэд хэсэг ажиллаад буцаад одоо төрийн байгуулалтын байнгын ороондоо энэ нэгжийн хуулийгаа бусад одоо гишүүдийн санал, бүлгүүдийн саналыг бас дахиж нэг тусгаад яриад одоо орох энэ шатанд ингээд одоо тулж ирж байна. Энэ төсвийн хилцүүлэгтээ давхцаад байгаа учраас жоохон хойш тавьсан ийм байдалтай байгаа шүү дээ. А Эрдэнэ цаг туулж татруулъя. Ер нь иргэдийн төлөөлөгчдөд урлын төлөөлөгчдөд ноогдуулах хариуцлагын механизмыг заашгүй эргэж авч үзэх шаардлага байна уу? Тухайлбал эгүүлэн татах сонгогчд хариуцлага тооцдог боломжийг иргэцэн үрээнд бүрдүүлэх хэрэгтэй. За энэ бол одоо яг үндсэн хуулиар бол өөрчлөлт ороогүй гэж ойлгож байгаа. Энэ асуудлаар орон нутгийн төвшөнд за улсын хурлын төвшөнд бол байгаа тийм ээ. Тэгэхээр одоо нэгэн үндсэн хуульд яг энэ нутгийн төвшөний байгуулгын төлөөлөгчийг эгүүлэн татах талаар тусгайлсан зохицуулт байхгүй байхад засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуулиар бол үүнийг шинээр оруулж ирэх нь бол төдийлөн зохимжтой биш байх гэж бодож байна. А тэгэхээр зэрэг энэ бол одоо бас ямар үндслээр эгүүлж татах уу гэдэг нь өөрөө бас маш их нарийн маргаантай асуудал шүү дээ. Одоо жишээлбэл улсын хурлын гишүүний эгүүлэн татах тухай зохицуулт чинь бол одоо үндсэн хууль зөрчсөн, тангараасаа нэлтсэн гэдэг хоёр нөхцлөөр хийсэн байгаа. Үндсэн хуульд. Энүүнийг одоо яг энэ хоёр нөхцөлийг жишээлбэл ингээд зэрэг баримтлаад хурлын гишүүний эгүүлэн татахад хууль зүйн талаасаа бол тийм боломж бараг байхгүй. Яагаад гэвэл одоо үндсэн хууль зөрчсөн гэдэг асуудлыг бол одоо үндсэн хуулийн цэс тогтоом тийм ээ. Тэгэхээр улсын хурлын гишүүн яаж үндсэн хууль зөрчих вэ гэдэг чинь өөрөө бас юу та асуудал шүү дээ. Яагаад бол дангаараа шийдвэр гаргах хэрэг байхгүй. Тэгээ дангараасаа нэтсэн гэдэг юу гэж ойлгох уу гэд. Тэгэхээр энэтэй адил орон нутгийн төвшөнд одоо иргэдийн төлөөлөгчийн статусыг одоо цоцлох тухайн асуудал бол энэ бол бас их энэ мандат цоцлогдох бол зүгээр нэг тийм юу шүү дээ. Энд чинь ард түмний нөгөө төлөөлөг эрхийг авцсан хүний эрхийг одоо зохисох тухай дуусгах тухай ярьж байна тийм. Тэгэхээр энэ бол эрх зүйн маш тодорхой үндсэлтэй байх хэрэгтэй. Тэгэхээр үндсэн хуулиар ийм эрх олгогдоагүй бол тохиолдолд бол энэ асуудлыг шууд ингэж
дур мэдэн хуульчлах явдал бол бие бол одоо үндсэн хуулийн юу бол нисэхгүй байх гэж бодож байна. За. Энэ бол ийм шүү дээ. Улсын хуралтай бол орон нутгийн одоо иргэдийн уралдыг бол адилдах юм бол байхгүй. Нэг нь төрийн байгууллага, нэг нь нутгийн өрөөдөсөөр хэрэгжүүлж байгаа байгууллага. Тэгэхээр юу гэхээр Монгол улсад нийт бүх шатны 8169 иргэдийн уралдаан төлөөлөгч ажиллаж байна. А улсын хуралын гишүүд бол ард түмний төлөөлөгч үү илч болж ингэж одоо үндсүүл тодорхойлогдсон. А энэ иргэдийн уралдаан төлөөлөгч бол тухайн тойргийн төлөөлөгч байхгүй. Тэгэхээр тухайн тойргийн төлөөлөгчд олон улсын хэмжээнд тогтсон юм дээр яг энэ дээр бол үндэсний хэмжээний мандат улсыг төлөөлөх мандаттай харьцуулгуур тухайн тойрог одоо энд бидний зааж өгсөн юм дээр төлөөлөгчийн үүргээ биелүүлэхгүй байгаа үндслээр тухайн тойргийн сонгогчдод олгохын сандлаар эргүүлэн татна. Өнөөдөр иргэд энэ телевиз үзэж байгаа хүмүүс хэлж байгаа шүү дээ. Их хурлын гишүүдийг бид шууд татах хэрэгтэй шүү дээ. Тэгээд яагаад татаж болохгүй байна вэ гэхээр ард түмний ашиг сонирхлыг илэрхийлж явах хэрэгтэй учраас тухайн тойргийн сонгогчдод тэр ихийг өгч болохгүй учраас энэ эргүүлэн татах чинь зөвхөн хууль зөрчсөн тангарагаасаа ятсан гэдэг энэ залтаар очиж байна. А энэ орон нутгийн энэ төлөөлөл дээр бол тийм биш. Тухайн тойргийн сонгогчдын сандлаар төлөөлөгчийн үүргээ хангалтгүй биелүүлж ийнэ гэж татахад энэ 8169 үн дээр яригдж байгаа тойрог болгон тусдаа асуудал байхгүй. Тэр сонгуулийн зарчим үндсүүлийн агуулгаар энэ үл зөрчигдөхгүй юм байна. Харин ч иргэдэд тэр иргэдийн байгууллагын хувьд оролцоог нь нэмэгдүүлсэн хяналтаа хэрэгжүүлэх тэр том боломжийг нь иргэдэд харин энэ олгож өгж байгаа механизм. Энэ дээр за тунгалаг төлөөлөгчийн хувьд бол заавал хариуцлагын механизм байх шаардлагатай байгаа юм. Өнөөгийн нөхцөлд яаж юм гэхээр хуралдаа сонгогдоод нэг ирдэг за тэгээ бүтэн жилээр нөгөө хуралд ирдэггүй хорооны ажилд оролцдоггүй ийм төлөөлөгч бас гараа зөндөө байдаг. Тэгэхээр энэ хуйланд бол нөгөө хэрвээ одоо хорооны ажилд оролцохгүй хуралдаа ирэхгүй бол тухайн хуралд асуудал санаачлах эрх нь хязгаарлана гэх тухайн хурал дээр. Тэгэхээр энэ хуйланд болохоор хоёроос доошгүй хоногийн өмнө одоо асуудлыг хурлын даргад өргөн бариа тэгжээс хуралдаа ордог. Тэгэхээр энийг харин дараагийн хуралд юм уу асуудал санаачлах эрхийг хязгаарлана уу гэхээс тухайн хурал дээр одоо асуудал санаачлах эрхийг хязгаарлана гэхээр бас боломжгүй болчиход байгаа. Тэгэхээр ийм механизм бол зайлшгүй байх шаардлага байгаад байгаа юм уу гэж хэлж байна. Энэ дээр нэг ийм асуудал байгаа. Мэдээж үндсэн хуулийн дээр иргэдийн хурлын төлөөлөгчийг эгүүлж татах тухай зохицуулт байхгүй. Сая Скотер гишүүн тайлбарлсан. Улсын хурлын гишүүний статус ямар юм бэ? Иргэдийн хурлын төлөөлөгчийн статус ямар юм бэ? За бид ер нь бол төлөөлөгчийг хариуцлагатай болох гэдэг тэр чиглэл рүү явах ёстой. Эцсийн дүндээ төлөөлөгч иргэдэд сонгогддог. А тэр сонгогдсон мандатыг ямар нэг ажиллаа сайн хийхгүй байгаа бол эцсийн дүндээ иргэдэл татаж авах. Өөр хин нэг хүн биш. Тэгм учраас нөгөө засгийн эрх иргэдийн ард түмний мэдэлд байгаа гэдэг энэ суур юм маань энд дээр ингэж илэрхийлэгдэж байгаа гэж нэгдүгээр бодож байгаа. Яг хөө зүгээр энэ дээр одоо Эрдэнэ цогтөгчтэй мэтгэлцээд байвал зөндөөл мэтгэлцгэл байх. Мэдээж энэ чинь аль аль талаас л зөв хууль хийчих гэж бүгдээр оролдож байгаа. За хоёрдугаарт юу гэхээр төлөөлөгч үүргээ биелүүлэх тухай асуудал байна. Ер нь бол төлөөлөгчд гурван л үүрэг байна. Их базад үзвэл нэгдүгээрт иргэдэд төлөөлөх. Тэгжээж тэнд ажил гэдэг тийм. Бид нар одоо ингээд бодит байдал дээр харах юм бол иргэдийн хурлын төлөөлөгч миний сонгогдсон тэр иргэний юм уу тэр иргэдийн эрх ашиг ингэж хөндөгдлөө гэж асуулга юм уу яасан тохиолд их ховор ба штэ. Гэрэл юм бол иргэдийнхээ төлөө ажиллах тухай асуудал. Иргэдийнхээ ашиг сонирхлыг хурал дээр илэрхийлэх тэр механизм өөрө маш ховор. Тэгэхээр энэ механизм жоохон тааруу юм. Хоёрдох нь иргэд иргэдийнхээ нэрийн өмнөөс засаг даргаахаа үйл ажиллагаанд хяналт тавь гэж. Гэтэл одоо манай бодит байдал юу болсон бэ гэхээр иргэдийн хурлын төлөөлөгч болгон засаг даргаас төмлөгдсөн ажилд байж байгаа. Тэр нөгөө хяналт тавих тухайн асуудал бүр байхгүй. За гуравдугаарт нь одоо тодорхой орон нутгаар үйлчилдэг тэр шийдвэр гаргах процессд оролцож. Бид бүгдээрээ мэднэ. Аймгийн хурлд сонгогдсон гэхдээ өөрөө энд амьдраад байдаг. Иргэний үнэмлэх нь тэнд байгаад байдаг, энд амьдраад байдаг. Тэнд очтгоо. Гэхдээ ийм хүний ч одоо ингээ байлгаад байх үгүй гэдэг ийм л асуудал. А тодорхой болох тухайн асуудал бол юу гэхээр энэ эгүүлэн татах журам бол өөрөө их хурал батлах хэвээр. Энд би нэг ийм л юм байгаа. За таатай бас зайчгүй хөстэй юм байна маа. Энэ төсөл дээр бол иргэд бол энэ удаа энэ хуулиар анх удаа бол сум дүүргийн эдийн засгийн нийгмийн тулгуурсан асуудлаар нэг удаагийн эсвэл хэм хэмжээ тогтоосон шийдвэр гаргах санаачлах хэрэгтэй байна.
Тэгээ энэ санаачлалыг сумын сонгуулийн эрх хүхэн иргэдийн 10-аас доошгүй, дүүргийн сонгуулийн эрх хүхэн иргэдийн 5-аас доошгүй хүн дэмжиж гарын үсэг зурсан тохиолдолд сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдөөр хилцэх хэрэгтэй гэж. Ингиж хим хэмжээ санаачлахын одоо эрхийг анх удаа нутгийн өрөөнд байгуулагдаж өгч байгаа. Ер нь цаашдаа бол энэ хууль тогтоох үйл явц ч гэсэн иргэд одоо 30 мянгуулаа вэ нөө 50 мянгуулаа нэгдээд хууль санаачлах энэ эрх олох тухай асуудал цаашдаа тавигдах ёстой юм байна. Тэгээ энийг одоо бид бас иргэдийн оролцоо өргөх хүрээнд бол энэ хуулийн төсөлд бас оруулж өгсөн юм байна. Ягаад энэ би хэлж ийм хүр энэ удаа бол нэг мэтгэлцгээс илүүтэй нэгжийн хууль маань төсвийн хилцүүлгийн хажуугаар одоо ингээд дуусах шатанд орж байгаа учраас төсвийн хилцүүлэг нь энийг оруулах үднээс би бас жоохон мэдээллийн чанартаа бас ингээд хэлэх гээд байгаа юм тийм. Аа тухайлбал шатцтны засгийн даргын томилгооны зарчмад өөрчлөлт оруулах уу тодорхой заалт төсөлд байна. Аа тэр бол одоо нэлээд сая орон нутгийн сонгуулийн өмнө энэ төсөл маань бас нэг хойшлох шалтгаан болсон. Тэгээ ягаад гэвхээр дээрээс одоо хүч төрж мэдэж одоо нутгийн өрөөдөлтөсийг одоо үүсгээд ингээд дарганыг тавих гэж байна гэдэг ийм асуудал бас. Тэр нь юу юм бэ гэхээр аймаг нийслэл даргаыг нэр дэвшүүлэх ажиллагаанд ерөнхий сайд бол нэр дэвшүүлэх шатанд нь санал болгож хурлын төлөөлөгч одоо намын бүлэгтээ зэрэгцэж ийм их хэдлэх тухай асуудал байсан л да. Тэгээ энэ бол дээчтний одоо зүгээс оролцох оролцоог нэмэгдүүлж байна гэдэг асуудал байсан. Тэгээ бид бол энийг бол бас яг орон нутгийн энэ сонгуультай уух нь бол бас буруу юм байна. Ягаад ч одоо бас одоо улс төрийн асуудал биш гэж хэлэхэд хэцүү. Яг одоо улс төрчлөлтийг гааруулсан болчих учраас эргэж ярилцах хэрэгтэй. Гэхдээ энэ зарчмаа бол хадгалаад ер нь бол нэг хандлага бол сүүлийн үед хүчтэй тавигдсан шүү дээ. Ерөөсөө шууд томилдог байя гэж. Тэгэхээр энэ бол үндсэн хуулийн зарчмаар болохгүй учраас бид ямар байдлаар хийж байгаа вөхөр аймаг нийслэлийн засаг дарга нь сум дүүргийн засаг даргаыг бол тэр нэр дэвшүүлэх шатанд нь санал болгоё. Аймаг нийслэлийн засаг даргаыг тэр нэр дэвшүүлэх шатанд нь бас ерөнхий сайд хүн бас бодлогоо гаргаад цаад утгаараа 8 9 нийслэлийн дарга гэдэг бол энэ чинь хоёр юм байгаа шүү дээ. Нэг нь хурлын гүйцэтгэх байгууллага боловч засгийн газрын төлөөлөгч. Тэгэхээр засгийн газрын төлөөлөгч юм бол аймаг нийслэлийн даргын тухайд ялангуяа бол ерөнхий сайд бас нэг нэр дэвшүүлэх шатанд нь би нэг ийм хүсэл зөрөхтэй байгаа шүү гэдгээ бас нэг хэлчих санал болгочих болцоог нь өгье гэж байгаа. Гэтэ энэ бол хилцүүлгийн шатанд байгаа. Мэдээж одоо санал нийлэхгүй хүмүүс бас байгаа. Тухайл бол сум дүүргийн засаг дарга дээр бас ажиллана. Тэгээ яг тэгж явах. Дээд шатны засаг дарганы санал болгоно гэсэн үг байна. А тэгвэл бид нар бол багийн дарга төр засаг дарга тавих шаардлагыг бас нэлээд өндөржүүлсэн юм байж байгаа. Дээд улсралтаагаар тавьдсан. За зарим гишүүн бол хэлжил байгаа л да. Одоо багийн засаг дарганы чинь багы 50 гаруй хувь нь бол дээд улсын шаардлага хангахгүй байна гэж байгаа. Гэхдээ бид бол 24 он гэхэд бол энэ хэрэгжих учраас шатраатаа одоо нэг тусгай сургалтаар өнөө сургаж бас ингэж чадварчлуулах хэрэгтэй. Ер нь засаг дарга нар тавих шаардлага бол энд тустай тусцсан байна. Шаардлагуудыг бид бас өндөржүүлсэн байж байгаа. За зөрөх татвар дараа. Засаг даргын томилгоотой холбоотой зарчмыг эргэж харах шаардлага байна. За ер нь бол хариуцлага талаас тэр засаг даргын үүрэг хариуцлагыг өндөржүүлэх талаас бол сая Скотер гишүүний ярьдаг асуудал байгаа. Чуу томилох асуудал бол яригдсан. Үүнхээр яг хуу тухайн засаг дарга бол засаг дарганы төлөөлөгч гэдэг утгаар. Сая бол дээд шатны засаг дарга болон ерөнхий сайд тухай хуралд нэр дэвшүүлэх гэсэн зардал орсон л доо. Энийг бол томилох гэж ингэж ойлгосон. Өөрөөр хэл нэр дэвшүүлээд хурлын төлөөлөгчд зөвшөөрөхгүй гэж болно. Аз зөвшөөрөд гаргаж болно. Тэгэхээр хурлаас л нэр дэвшүүлж ирэх асуудал нь бол хадгалагдаж байгаа байхгүй юу? Зөв тийм нэр дэвшүүлэх асуудалд орсныг л дээрээс томилох гэж ингэж ойлгосон л доо. А тийм учраас тэр асуудал дээр нэлээд одоо асуудал үүсгэж томилох гэж байна уу? Яг гэж нэг юм жиг хардлах гараад явах юм. Явах. За төслийн хүрээнд ер нь орон нутагт энэ төсөв санхүү татварын эрх мэдлийг нэмэгдүүлэх төвлөрүүлэхтэй холбоотой ямар тодорхой заалт байна? Түрүү би хэлжсэнээ хэлэх гэж байна л да. Одоо бидний энэ улсын төсөв хэлцэж байгаа маргаан дээр яг яригдаад байгаа юм бол энэ улсын төсөв татан төвлөрүүлж байгаа асуудал ялангуяа нийслэлийн тухай за аймгийн тухайд ч байж байгаа. Тэгэхээр энэ дээр бидний хийж өгж байгаа гол юм бол энэ аж ахуй нэгж байгууллагын орлогын албан татварыг 40% аймаг нийслэлийн төсөвт өгье гэж. Хэрвээ энийг бид хэрэгжүүлж чадах юм бол маш том дэвшил бий бол. Ер нь бусад улс орнууд ч нутаг дэвсгэртэй байгаа аж ахуй нэгж байгууллагын орлогын татварыг улс тухайн орн нутгаар хуваалцаж авдаг. Манайд ч бол тэгэхгүй шүү дээ. За газрын төлбөрийн орлогыг ингээд өгч чинь гэж байна. Хүн амын орлогын албан татвар орлогыг өгч чинь. Гэтэл одоо сая засгийн газар юу болж байна вэ гэхээр энэ жил ковид гээд 4-с 10-р сар хүртэл 6 сарын хугацааны хүн амын орлогын албан татвар нийгэм найдвартай шимтгэл эдтер гээд бус зүйлүүдийг хөнгөлөөд чөлөөлчихсөн. Тэгээ өнөөдөр нийслэл хотын 3 төсвийн орлого 58% бараг тасалдсан юм чинь. Гэтэл эрэг жилийн юм дээр татан төлбөрийн орлогын 424-аар тавьчихсан. Тэгэхээр бид энэ хуулиар чиг үүрэг бүрээрхэ заагдаа хажуугаар нь
татварын төсвийн хуулинд өөрчлөлт оруулна. За ингээд сая би хэд хоногийн өмнө сангийн яамны төрийн нарийн бичгийн даргаыг ажлын дэдэсэд оруулж байгаа. Ер нь ингээд нэг сангийн сайттай юм, нэг сангийн яамны мэрэгчлэлтэй маргалтаа томьёо яриад гэдэг юм эсвэл одоо хэнд илүү өгч чинь гэдэг яриа яриад байгаа явдлыг бол энэ хууль маань харин нэлээд одоо өөрчлөгдөж байгаа хууль юм байна. Тэгэхээр энэ чиглэлд бол бид юм хийж байгаа нэмээд одоо бас энэ чиглэлд ханзарах багш ажлын дэдэсгээ ахалж байгаа үний хувьд суур асуудлууд дээр нь тийм ээ. Тухайлбал татварыг одоо хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд орон нутгийг ямар нэг байдлаар бас өөрчлөх боломж нь нэгдүү. Толгоон албан татварын хуулийг бид нэр гарах тухай заасан байсан. Яг энэ удаа бол харин улсын төсөв дээр сангийн ам бол энэ асуудлыг оруулж ирсэн. Одоо сумын иргэдийн өртөө урлуул бол татвар тогтоож байгаа биш. Тэр одоо татварын хувь хэмжээг өөрөө 0 байх уу, эсвэл 1000 төгрөг байх уу гэдэг юм уу. Энийг тогтоох эрхийг одоо энэ төсвийн хуулиар бол өгч байгаа. А гэхдээ бид нэр энэ асуудлыг тусна хийнэ гэж заасан байна тийм үү? Тэгээ дэлгэрүүлээд ганцэр өгч. Энэ дээр ер нь орон нутгийн эдийн засаг санхүүгийн асуудал гэдэг яг харга орон нутгийн бие даасан байдалтай холбогддог ийм том асуудал байна. Эдийн засгийн эрх мэдлийн асуудал. Тэгэхээр энэ дээр хамгийн нэгдүгээрт юу гэхээр орон нутгийн өмч гэдэг нэг ийм зохицуулт байна. Тэгэхээр төрөн болон орон нутгийн өмчийн хуулиар зохицуулагдаад байгаа. Бараг 2019 оны хүртэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдах хүртэл орон нутгийн өмч гэдэг ойлголт ер нь байх ёсгүй гэдэг тийм үзэл бодолтой хуульчнаар нэлээн байсан. Яагаад гэвэл манайх нэгдэн улс учраас орон нутгийн өмч гэж тусдаа юм байхгүй, эн чинь бүгдээрээ төрийн өмч юм аа гэдэг. Тэгэхээр энэ дээр манай үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нэг сайн тал нь юу гэхээр орон нутгийн өөрийн өмчийн асуудал бол байх юм байна. Гэхдээ зохих хязгаарын хүрээнд бас их тийм хязгааргүй их тийм бие даасан эрх мэдэл бас биш шүү. Тэр хязгаарыг хаагуур яаж тавих уу гэхээр нэгдүгээрт одоо хуулиараа тавина гэсэн нэг юм асуу. За орон нутгийн өмчтэй холбоотойгоор ер нь яах гэж орон нутгийн өмч байдаг юм бэ гэдэг тэр тодтолыг бол жишээлбэл хийж өгч. Энийг бол юутайгаа холбож байгаа гэхээр нөгөө л дахиад орон нутгийн чиг үүрэг гэдэг юмтайгаа л холбож. Орон нутгийн чиг үүргийг хэрэгжүүлэх зорилгоор л бий болгож байгаа эд хөрөнгө. Тэрэн иргэдийн хурал одоо эзэмшдэг ашигладаг захин зарцуулдаг гэдэг. Нэг ийм суур асуудал байна. Хоёр дахь нь бол яг харахгүй энэ төсвийн харилцааны асуудал. За төрөн Эрдэнэ цогтогч нэг чухал хууль хэлсэн. 2002 онд батлагдсан төсвийн байгууллагын удирдлагын санхүүжилтийн хууль гэж. Ер нь бол энэ улс орнуудыг ялангуяа нэгдмэл улс орнуудыг харахад төвөөсөө эдийн засгийн хувьд бол ер нь байнга л хамааралтай л байгаа. Нэг их айхтар одоо өөрсдөө бий даагаад 100% одоо тусдаа гараа явчихсан ийм орон нутгийн нийгч бол байхгүй. Тэгэхээр энэ зүгээр их байх уу, бага байх уу гэдэг нэгдүгээр асуудал байна. Хоёрдугаар хуваарлагдж байгаа тэр төсвийн хөрөнгийг дотор нь яаж задлаж хуваарлах уу? Алиндаа асуудлыг хийх үү гэдэг. Тэгэхээр энэ эренбүүдийн иргэдийн хурал нь өөрө тогтооно. Тэрэн лүүгээ энэ орон төрөөс очиж байгаа санхүүгийн дэмжлэгийг хуваах асуудлаа хийнэ гэдэг. Өөрөөр хэлэх юм бол төсвийн байгууллагын удирдлагын санхүүжилтийн хуулиас өмнөх үеийн байдал руу оруулах нэг юм зорилго байгаад байна. Өөрөлдөх юм бол тэр үед бол арай харьцангуй төсвийн хувьд бол арай харьцангуй бие даасан эрх мэдэлтэй байсан тийм. За гуравт нь бол юу гэхээр энэ татварын асуудал байж байна. А ер нь бол яг зүгээр төсөвтэй холбоотой бид дараа жил одоо энэ төсвийн хуультай сангийн яамтай ярьж байгаад яаж өөрчлөх вэ гэдэг асуудал байна. Төсөв зохиох процесс байна. Төсөв хуваарлах асуудал байж байна. Хиний нэр дээр яаж багцуулгаж бичих юм? Сангийн яам дээр бичих юм уу? Эсвэл боловсролын яам дээр бичих юм уу гэд их олон нарийн ширийн асуудлууд байгаа байгаа учраас бид нар 22 он, 24 он гэсэн нэг юм эн чинь бол төсвийн хуультай холбоотой тийм асуудал байгаа юм. Гуравт нь бол юу гэхээр яг харъггүй татварын асуудлууд. За татварын асуудал дээр бол хүн амын орлогын татвар энэ бол орон нутгад өлддөг байхаар орж байна. А дээрэс нь үл хөдлөл хөрөнгийн татвар, малын хөлийн татвар гэдэг тодорхой төрлийн татваруд байна. А ер нь хамгийн хүндрэлтэй асуудал бол юу гэхээр хөдөө орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа гэхдээ энд бүртгэлтэй Улаанбаатарт бүртгэлтэй аж ахуйн нэгжийн орлогын татварыг яаж хуваарлах юм гэдэг энэ нэг юм асуудал. Энийг бас одоохондоо ярилцсаж байгаа зүгээр яг эцсийн байдлаар энэ бол хамгийн зөв шийдвэр гэж бас гаргаж чадаагүй л байна. За тунгал Эрдэнэ дараа. Ер нь орон нутагт энэ төсөв санхүүгийн эрх мэдлийг заашгүй бас нэмэгдүүлэх шаардлага байна. Ер нь орон нутаг өөрийнхөө тулгымцсан асуудлыг шийдэх за тэгээ бодлогын асуудлуудаа шийдэхэд яалтч вэ төсөв санхүүгийн хүндрэл бол их тохиолддог. Тэгэхээр энэ бол хуулиар бол санхүүгийн эрх мэдлийг орон нутагт өгч байгаа чиг үүргээ одоо хэрэгжүүлэх тэр баталгаатай болгож байгаа нь бас дэвшил болж байгаа гэж үзэж байгаа. А энэ баталгаа ямар механизмаар илүү хангахан зөв?
энийг орон нутгийн төр одоо орон нутгийн татвар тогтоох гэдэг юм уу татварын хувь хэмжээ тогтоох энэ эрх мэдлийг шилжүүлж байгаа нь бас өөр өөрийнхөө орон нутгийн онцлог за тэгээс хүн амынхаа одоо юу гэдэг юм тоо за тэгээд эдийн засгийн нийгмийн асуудал энэ бүхнийг хараад өөрөө зохицуулах энэ боломжийг олгож байгаагаараа бас ачаал бүгдэлтэй болж байгаа л гэж ингэж үзэж байгаа тий. За Эрдэнэ цогтвч. За тэгэхээр эхлээд цэс дараагийн томилгоотой холбоотойгоор өөрөө байр суурийг хэлье. Тэгэхээр одоо энэ төсөл дээр бол Хөшөтний одоо аймгийн сум дөрвөн цэс дараагийг нэр дэвшүүлэхэд бол одоо дээшний цэс дараа бол ерөнхий сайд санал гаргаж болно гэсэн ийм зохицуулалт нэмсэн байгаа тий. Тэгэхээр энэ бол одоо байж болохгүй асуудлаа. Тэгэхээр одоо орон нутгийн нэгжийн удирдлагын чинь нөгөө нутгийн өөрөө удирдахсыг тэр удирдлагатай орцоолох зарчим чинь энэ томилгоон дээр гарч ирдэг байхгүй гол хэрэгжих механизм. Засаг даргаыг нэр дэвшүүлэх эрх бол хинтэй ч хуваалцахгүй орон нутгийн хурлын өөрөө удирдахсны байгууллагын дарах эрх. Энэ л бол одоо энэ хууль тогтоогч нар ийм юм шургуулж оруулж хэрхэвчлэхгүй. Тэгэх юм бол энэ бол орон нутгийн өөрөө удирдахс гэж ихэнх утгаар нь одоо уснуулж байгаа. Байхгүй болгож байгаа ийм одоо үйлдэл бол даруй болно. Тийм учраас энэ юугаа бол одоо болох хэрэгтэй. Ийм үндсэн хуулийн концепт байхгүй. Тэгэхээр ингээд дураараа одоо заганд ийм хууль боловсруулж оруулж ирж байгаа бол маш их харамсаж байна. Өмнө нь бол одоо үндсэн хуулийн хэлцүүлэг явж байхад энэ засаг даргачин бүр шууд томилно гэж ярьж байсан шүү дээ. Тэгээд тэрийг нь бол одоо чадах хэмжээгээр л янз бүрийн байдлаар бид бол үндслэгээний гаргаж нцаас энэ хэлцүүлэгт бас орж ил байсан. Тэгээд явж явж харин нэг тэр асуудал нэг юм зогсон. Гэтэл одоо тийм өөрчлөлт ороагүй байхад ийм асуудал гарч ирж бол болохгүй нэгдүгээрт. Энийг бол товчхон ингэ хэлчихье. За хоёрдугаар орон нутгийн өмчтэй холбоотой асуудал тийм өмч хөрөнгө орон нутгийн бие даасан байдал. Тэгэхээр одоо зөвхөн концепцийн хувьд бол ийм л байна. Манай хувьд анханасаа нөө засаг захиргаа нутгийн дэвсгэрийн нэгж гэдэг нэрээр явчихад байгаа байхгүй юу? Уул нь бол дэлхийн бусад улс орны одоо жишиг хандлага бол энэ орон нутгийн энэ хууль бол орон нутгийн өөрөө удирдахсны байгууллагын хууль байх. Ерсэл. Тэгэхээр орон нутгийн засаг дарга гэдэг нь засаг дарга ямар хэмжээнд авч үзэх нь төлөөлөгч юм. Ямар хэмжээнд хүчрхийг байлгах юм уу, сул байлгах юм уу гэдэг бол энэ бол тустай асуудал байхгүй. Тэгэхээр энэ хуулийн нэрийг бол уул нь одоо ингэж үнэхээр концепцийн өөрчлөлт хийх гэж байгаа бол нутгийн өөрөө удирдахсны байгууллагын тухай хууль гэдэг юм. Орон нутгийн өөрөө удирдах ясны тухай хууль гэдэг нэртэй болгож өгч иж энэ нөгөө орон нутгад эрх мэдлийг өгөх тухай яриа чинь нутгийн өөрөө удирдахсны байгууллагад эрх мэдэл өгөх тухай яриа байхгүй юу уулна. Тэрнээс засаг даргын эрхийг нэмэгдүүлэх тухай яриа огт биш. Гэтэл энэ зарчмын шинжтэй асуудал манад ерөөсөө огт анханасаа нэг шийдэл олоогүй ингээд томьёологдоо яваад ирсэн учраас одоо бол ерөөсөө нөгөө нэг хоорондын зааг ялгаа нь гархаа хэвчээ. Одоо жишээлбэл чиг үүрэг ялгана л гэдэг. 8-ын сум дүүрийн чиг үүрэг яг үгүй хамгийн нэгдүгээрт орон нутгийн өөрөө удирдахсны байгууллага засаг дарга хоёрын чиг үүргийг салгамаар байна. Хин ямар чиг үүрэг хэрэгжүүлэх ямар эрх мэдэлтэй байхын засаг дарга нь юугаар хариуцсан энийг тодорхой болгоноор. Энэ асуудлыг ярихгүй ингээ ерөнхий нэгж гэдэг юм ярихаар бүхний бүдгэрэ дундаа ороод. Жишээлбэл одоо би нэг жишээ хэлээ л дээ. Одоо энэ нутг юу үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр жишээлбэл орон нутг бол иргэдийн л өвчтө хурал бол өмчийн одоо эрхийг өмчөө захиран зарцуулах эрхийг олгоно гэдэг ингээ заасан байна. Ингээ агуулгаараа. Тэгтэл одоо жишээлбэл нэгжийн хуулийн төсөл дээр бол юугаар явж байгаа гэхээр өмчийнх нь эзэн нь бол орон нутгийн хурал мөн өмчийн удирдлагыг бол засаг дарга хэрэгжүүлнэ гэх юм яг хуучнаараа явж байгаа байхгүй. Гэтэл үндсэн хуулинд нь бол тодорхой өөрчлөлт орчоод байдаг. Энийг нь ерөөсөй ойлгож хэрэгжүүлж байгаа механизм байхгүй. Ингээд хурал засаг дарга хоёрын хоорондын хурал засаг дарга хоёрын тухай хууль биш. Өөрөө удирдахсны хууль болгож өөрчлөөч. Нэг за 3 дугаарт ингээд зөвөр энэ төслийн цаг дуусах. Төслийн зөвөр юу ганц минутанд хэлгээд энэ төслөө орон нутгаар хилцүүлсэн үү? Тэр орон нутгийн иргэдээр хурлаар би бол одоо хилцүүлээгүй юм аа гэж харагдчих. Ягагтгүй л энд бол одоо ерөөсөө яг бодит амьдралтай нийцгүй би түрүүн бас дурдсан. Ийм заалтууд маш их байна аа. Тийм учраас энэ үнийг нутгийнхэн иргэдээ дахин хилцүүлж ягагтгүй эн чинь за органик маш том хөвөл учраас энэ үнийг ийм хитгэн хүмүүсийн хүрээнд баталж болохгүй хаа гэж бодож байна. Тийм учраас дахин хилцүүлээсэ. Орон нутгийн хилцэл нь товчхан ганц үйл явдал. Нэвтрүүлэг болж байна. Парламентаас энэ чинь явсан юм. Төслүүдэд олон чиглэл мэдээж хилцүүлгийг аль хүрээнд хийв гэж өөлөөд өнтгөх юм бол мэдээж асуудал гардаг л баг л тоо чинь хамар хүрээнд нэг одоо би энэ зүйл нэг юм хэлэхэд бол түрүүн анх удаа энэ хуулинд бас юу орж өгч байгаа шүү сумын дүүргийн өмч гэдэг юм гарч ирж байгаа. Бид нар ч юм уу аймаг нийслэлийн өмчийг орон нутгийн өмч гэж орхисон. Одоо энэ бол сумын байхгүйгаа тоо сумын өмч дүүргийн өмчийг бий болгох. Энэ бол бас бидний хийх том ажлын гараа эхлэл
шинчлэлийн одоо эхлэлийг шинтгэлийн том гараа эндээс эхэлж байгаа. Тэгвэл бас нэг залт нь хуульч ах маргаантай байгаа ч гэсэн нэг олгож өгөх юм нь хууль цаас үнэлж журмын дагуу үнэт цаас гарахыг одоо шил нийстийн иргэдийн уралд олох шаардлагатай байгаа аймаг. Тэгжиж одоо бид нэр санхүүгийн боломж олж авахгүй бол алийн болгоо улсын төсөв дээр дулдуудсан сангийн сайдыг царайчилсан байдлаар явах. Энд чинь тэгэхээр орон нутгийн ажил амьдрал явахгүй шүү. Тэгэхээр байгаа өмч хөрөнгөтэй байлгамаар байна. Тэр өмч хөрөнгөхийн хүрээнд бас хөрөнгө мөнгө эргэлдүүлээд босгочдөг баймаар байна. Тэр босгосноор том төсөл хөтөлбөрийг хэрэг. Одоо энэ байгаа байна нийслэлтэд тулгамдаад байгаа энэ хурдны зам бүтц энэ олон юм чинь дандаа том их хэмжээний санхүүж шаардаад байгаа байхгүй. Клиний тусаах маягаар явахаар бид хүлээлт нь их том. А өгч байгаа мөнгө нь болохоор төсвийнх нь бодлого нь тийм жаахан байхаар чинь бод төлөл төр болохгүй л байгаа байхгүй. За баярлаа. Эрхэм зөвшөлтөө Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувг парламентын хэлцүүлэг нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль эрх зүйн орчныг шинжлэх боломж гарч шийдэлтэй олгогдох асуудлаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэлээ. Энэ удаагийн хэлцүүлэгт улсын хурал, засгийн газар, мөн орон нутаг, эрдэмтэд хуульчийн төлөөлөл оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.